бид зогсолтгүй урагшилдаг. Бид хөгжлийн хүсэгч, оюун ухааныг дэмжигч, хөдөлмөрийг шүтгч бүх хүний яг дэргэдэх үнэнч хамтрагч нь байж чаддаг. Бизнес дэвжих шийдлийг эрхэмлэн Зөв банк, Ас банк. Клубын тогтмол цог Монголд тэр дундаа Монголын сагсан бөмбөг дэлгэрүүлэх зорилготойгоор үйл ажиллагаагаан эрчимтэй явуулж эхэлж байгаа SBL Хасын Хүлгүүд клуб ээлжид билгэн сагсан бөмбөг сонирхогч хүүхэд залуучуудаан задлалаа. Клубын үйл ажиллагаа эхэлснээс хойш тус клуб нь гадаад харилцааны тал дээр идэвхтэй анхаарч ажиллаж байгаа бөгөөд энэ шүүднээс Майкл Жорны нэрэмжит Flight School Academy-тэй холбоо тогтон хамтарсан үйл ажиллагаа явуулж эхэллээ. Тус клубын эхний ээлжийн 5 хоногийн турш Лос Анжелес хотын Санта Барбара дах Майкл Жордны зуны кампд 8-18 насны сагсан бөмбөг тоглодог сонирхдог хүүхэд залуучуудыг явуулахар болсон юм. Энэ кампэд дэлхийн өнцөг булан бүрээс орон орны сагсан бөмбөг сонирхогч хүүхэд залуу хамрагдаг бөгөөд хөтөлбөрийн үеэр Майкл Жордан өөрийн биеэр ирж сургалтанд хамрагдаж байгаа хүүхэд залууст үнэтэй сургамж зөвлөгөө өгсөн. Хэдхэн жилийн өмнө Майкл Жордан байтугай NBA-ийн жирийн нэгэн тоглогчийг ойроос харнагдаг монголчууд бидний хувьд мөрөөдөл мэт байсан бол одоо бодит байдал дээр биелэн олж эхлэв. Манай өсвөрийн цагсчид Jordan-ы Flight School-д ирмэгцэн тус тусын байранда төхнөд эхний бэлтгэлдээ гарлаа. Би халаалтын бэлтгэлд тамирчид маань тус тусын насанд хуваарлагдсан анхныхаа бэлтгэлийг хийлээ. Энэхүү бэлтгэлээрээ тэд уран чадвараа таниулж төвшөнгөө тогтоолгосон юм. Сагсан бөмбөгийн хаан Майкл Жордны зуны сургалтанд хамрагдсан SBL Хасын Хүлгүүд багийн эхний цорлог энэ сарын 2-ны өдөр амжилттай биелж сагсан бөмбөгийн хааныг хажуунаас нь харж хамт зургаан авахлах боломж гарч ирсэн юм. Exemplary or what up, Ethan?
10, Matthew Tavares. Hustle down, Mac. Go on down, man. Bird is from China. Бид зогсолтгүй урагшилдаг. Бид хөгжлийн хүсэгч, оюун ухааныг дэмжигч, хөдөлмөрийг шүтгч бүх хүний яг дэргэдэх үнэнч хамтрагч нь байж чаддаг. Бизнес дэвжих шийдлийг эрхэмлэн. Зөв банк, Ас банк. Энэ үеэр домогтой саксон бөмбөгч Майкл Жордан өөрийн биеэр өсвөрийн саксон бөмбөгчдөд мань саксон бөмбөгч хүн ямар байх талаар дэлгэрэнгүй лекц уншлаа. Улмаар сургалтын 2 дахь өдөр SBL хасын хүлгүүд клубын хүүхдүүд Майкл Жордантай тус тусын хуваарлагдсан багийнхаа хамтаар дурсгалын зураг авахуулснаар эхний гол зорилгоо биелүүллээ. Америкийн нэгдсэн улсын Калифорниуд улсын Санта Барбара хотны үйлс ирээд энэ бид SBL хасын хүлгүүд багийн хамт олонтой бас Майкл алдар сагсан хүмүүс Майкл Жордны сургалтын дээр ирсэн байгаа. Тэгээд өнөөдрийн арга хэмжээд Майкл Жордан өөрийн бие одоо өсвөрийн сагсан хүмүүст өөрийн хичээлийг зааж байгаа нь бас тэр дундаас бас энэхүү хичээлийнхаа завсраар азтай хүүхдийг тодруулж бас ингээд торгуулийн шийдэлт хийдгээд олмоор оруулсан тохиолдолд өөрийн брендинг одоо үн хөхи зүйлээр бас ингэж урамшуулж байгаа ийм арга хэмжээнд бид нар ирээд байна.
бид зогсолтгүй урагшилдаг. Бид хөгжлийн хүсэгч, оюун ухааныг дэмжигч, хөдөлмөрийг шүтгч бүх хүний яг дэргэдэх үнэн хамтрагч нь байж чаддаг. Бизнес дэвжих шийдлийг эрхэмлэн Зөв банк, Ас банк. Монгол хөгжлөлтөд бүр хордон байсан. Амар эвсэлтэй тэгээд ортгоо бас бийн бас үн дээр тэгээд бас ортгоохтэй хамгаалалт хийцээ. Сүүлд Джордан гараад сэтгэл хөдлөл. It's been a great pleasure. They're very polite young men. Бийн байгаадаа баяртай байна. Залуу хүний хувьд тэднийг дасажуулна гэдэг миний хувьд ч туршлага болж байна. Тэд үнэхээр сайн тоглож байна. Мөн дасажуулагч нар тэдэнтэй илгээр харьцаж, тулж ажилладаг. Тэд бол бүгд л гайхалтай сансны өнгийн тоглогчид. Би Майкл Джорданы Flight School-д анх удаагаа ирж багшилж байна. Дасажуулагчийн ажил надад их таалагддаг. Тэдний тоглох гол суурь бэлтгэлүүдийг би хийлгэж байгаа. Хөгжлөлтөй байх нь мөн гол гэж бодож байна. Энэ бол үнэхээр гайхалтай зуслан. Энэ байгаадаа баяртай байна. Overall, I think it's a really good camp and I hope they enjoyed it. Чааш тоглож чуулсан тэгээд чааш та сайн тоглоно. Олон орны хүмүүстэй тоглоход дотмог зүйл нь залдсан. Маш сайн залддаг. Тэгээд Майкл Джордантай уулзаад сэтгэл өндөр байсан. Зураа тоглоод 4 хожиж 2 хожигдсан. Яг анх удаа хамтраа тоглоход орон орны хүмүүс яг өөрсдийнхөө орны хэм маягаар тоглолдог. Жишээлбэл Америк гэх юм бол дандаа нэг эсрэг нэг ур чадвараар тоглолдог бол Азийн орнууд тактикаас гарч иж тоглолдог. Тэгээд эхэндээ бол тэр хоёрыг ингээ хооронд нийлүүлэх гэж аягүй хэцүү, учраа олохгүй яхаа мэдэхгүй байсан. Тэгээд сөүлргөө ер нь бол
яаж тоглохоо ойлгоод тэгээд тоглолт олчихсан те. Долоо тоглолтод өнөрт 5 очсон л доо. Championship аврагийн төлөө тоглолтод хож ирсэн. Манай баг төвшөл бол хятад байсан, тайван байсан гэл олон орны хүмүүс байсан. Тэгээд тэрний ажигвар бас өөрөө англи хэлийг сайжруулж авсан. Юу гэж байгаа юм? Энэ NBA-ийн хуудлын даа шүү дээ. G-series. Аа, хуудлаа. Бид нэр ч тоглолт дуусчаад дандаа юм ундаа уудаг шүү дээ. Бүгүн би лээ. Сайн уу хоёр яваа амар хөдсөн бай тээ. Өмнө гарсан уу? Очка хоё шүү. Тамирчид маань хөтөлбөрийнхөө дагуу тус тусын багтайгаа гэрэл зураг ахуулан Майкл Джордантай уулзсан. SBL хасын хүлгүүд багийн хүүхдүүд нийт кампд хамрагдаж байгаа хүүхдүүдийн адил төвшин тогтоох шалгалт өгсөний дараа сургуульд хамрагдаж байгаа багш нар нас насанд нь ур чадвараар нь англин хувааж бэлтгэл сургуульд хийлгэн тэмцээн зохион байгууллаа. Манай улсаас нийтдээ 12 хүүхэд энэхүү сургуульд хамрагдсан бөгөөд 9 болон 14 насанд тус бүр 2, 15 насанд 1, 16-аас дээш насанд 6 тамирчин ур чадвараар сорилоо. Эхнээсээ л гоё авсан. 6-0 дэж рекорд өвдсөн уулнаал. Тэгээд алгаа тоглолтын дээр нэг багт хожигдоод шууд давлагын цомоо алдсан да. Бид зогсолтгүй урагшилдаг. Бид хөгжлийн хүсэгч, оюун ухааныг дэмжигч, хөдөлмөрийг шүтгч бүх хүний яг дэрэгдэх үнэн хамтрагч нь байж чаддаг. Бизнес дэвжих шийдлийг эрхэмлэн. Зөвбанк, Асбанк. Хоёр хожоод дөрөв хожигдсан. Би өөрөө тийм сэнс тоглоо. Гэхдээ бас багтаа бол тос олсон гэж бодож байгаа.
Michael Jordan Award, Michael Yang. 6 тоглолтын дараагаар манай тамирчдаас мөнх насангийн мөнх хүчрэл, бат чаргалын бат энэрл нарын баг хожигдлгүй явсан ч шигшээ тоглолтод ялагдл хүлээснээр 2 дугаар байр эзэллээ. Тэднээс гадна 14 насны ангилалд SPL хасын хүлгүүд клубын тамирчин найдан дорж дайчин тоглогчоор тодорсныг сургалтын сүүлийн өдөр гар дуулан өгсөн юм. Мөн 9 насны ангилалд агар тэмцээний 3 дахь өдрийн шилдэгээр тодорч Майкл Джордны нэрмжид медалаар шагнагдсан юм. Харин манай тамирчдаас баяр цогтын мэд сайхан оноо цуглуулах шидэлтийн тэмцээнд 14 нас нь 2 дугаар байр эзэллээ. Энэ мэдчлэн манай өсвөрийн саксчид маань саксон бөмбөгийн эх оронд чамл хааргүй өндөр амжилт гаргаад ирлээ. Дараа дараагийн жилүүдэд үүнээс өндөр амжилт гаргана гэдэгт итгэлтэй байна. Үнэхээр зүү үнэхээр нэрээ зүүчиг байла. 5 хоног Майкл Джорданыг орой олон гарлаа. 5 хоног гар өрлөө. Яг манай монголчууд бид нар өөртөө багаараа одоо тусд очиж хуваасан багаасаа салаад Джордан хаанаас гарч ирэх юм бид нар эхний өдөр очиж мэддэг болсон. Хаашаа буцаж орох юм бид нар мэддэг болсон. Тинчээ очиж бүгд гар өрдөг болсон. Орон орны хүүхдүүдтэй нэг гоож тоглож үзлээ. Эсвэл үнэхээр сайхан монголоо төсөөр хүүхдүүд байт юм байна. Харуудтай тоглож үзлээ. Хар дасгалжуулагчны доор ажиж үзлээ. Амбат давтаад ирэх манай багийн дасгалжуулагч маань өөрөө 1992 оны драфтаар Los Angeles Lakers багт 2 дугаар сонголтын 36-аар элч орж исэн байлээ. Dwayne Cooper гэдэг одгүй 44 настай тийм ихэн байт юм байлээ. Үнэхээр гоё. Тисөр тийм гэрэгчтэй. Гэ SPL тасаа хүүхдүүд Michael Jordan тоглосон тэгээд Saxon-ны кемпт явуулсан баярлаа. За миний нэр Мөнхшаган Арамбаатар гэдэг. Би Chicago, Illinois амьдардаг. Бидэнд сурулж авдаг. Бас сурулгын баг бас тоглодог. Бас энэ хүүхдүүдийн клуб тоглодог. Тэгээд Монголын SPL хасын хүлгүүлт баг нэр ирсэн. Тэгээд бид хоёрыг энэ дээр Jordan Camp player бид хоёрыг зөвсөн дээр баярлаж байна. За миний нэр Мөнхшаган Арамбаатар. Тэгээд би Chicago, Illinois амьдардаг. Тэгээд SPL-ийн хасын хүлгүүлт баг манай ахчдэрийг авсан баярлаа. Тэгээд Jordan Campley авсан амар гоёсон. Тэгээд их юм сорсон. Тэгээд Jordan-тэй уулзхаар сэтгэс өндөрөөсөн. Тэгээд сайн сорсон. Энд чинь Jordan мөн билүү гэж бодож исэн. Гэтэ үнэхээр сайхан байсан. Тэр том үнэтэй тэгж уулзаа зурга авах гэж би бол төсөөлж зүүдэлч байгаагүй. Тэгээд одоо зүгээр л мөрөөддөг байсан. Тэгээд тэр мөрөөдөл минь биелсэндээ би маш их баярлж байна. Тэгээд хасын хүлгүүд клубийнхаа бүх тамирчин хамт олон хасын хүлгүүд клуб тариалагддаг бүх хүмүүстээ болон NTV телевиз намайг дэмждэг, манай багийнхныг дэмждэг бүх хүмүүстээ одоо ингээд баярлан талархснаа илэрхийлье. За сайн байцгаана уу? Лос Анжелес хотоос мэдчилж байна. Тэгээд сая Jordan-гийн Flight School camp ирсэн Монгол хүүхдүүд сайн энэ ирсэн тэрнгээр тэр бол гоё Монгол хүүхдүүд энэ чи Jordan-тай уулзаа Jordan-тай ингээд тэдний секцэнд нь ингээд явж ийн гэхлээр их лаг гоё санагцсан хамгийн анх сонсоод тэгээд юу ер нь энэ чи тийм одоо ийм кампнууд секцнууд их болдог одоо Kobe Bryant, LeBron James тэдний их болдог тэгээд ер нь тиймд явход ер нь юу хуу хүний тийм тоглолт бас амар өсдөг амар их өндөр болдог тэгээд бас багийн чадвар их сайн болдог эднийхэн ч нэлээ юу заадаг хүмүүс нь нэлээ гайгүй сайн заадаг хүмүүс Америк юм чин тэгээд тэр кампта 4 хоноход яг
Монгол хүмүүсийг амар сайжирсан гэж бичсэн байсан. Ер нь гол тэр юу бичсэн комент дээр нь болохоор Монголын сагсан өмгийн үндэсний шигшээ багийнхан энэ ч хурж ирж бэлтгэл сургуулаа хийж Засаяс хотод ингэж өөр коллеж их сургуулийн багтай тоглох юм бол чадвар сагсан өмгийн чадвар дээр нь ихсэн гэдэг бол их юу өснө гэдэгт бол би итгэж байна. Тэгээд ирээд бэлтгэл сургуультай хангахад энэ ч заал мал бол бэлэн яаж би хангаж бол болно. Монголд сагсан өмгөө тоглолтог хүүхэд залуустай их амжилт хүсье. Тэгээд сайн сагсаараа сайн тууштай хичээлээд хичээж бэлтгэл сургуулаа хийгээд амжилт гаргаж явах юм бол ирээдүйдээ Монгол тамирчин энэ бие тоглох их боломж бол байгаа. Бид зогсолтгүй урагшилдаг. Бид хөгжлийн хүсэгч, оюун ухааныг дэмжигч, хөдөлмөрийг шүтгч бүх хүний яг дэргэдэх үнэнч хамтрагч нь байж чаддаг. Бизнес дэвжих шийдлийг эрхэмлэн. Зөв банк. Аспа.